Jamestown Island хотхон. Эрдэнэсийн арал хотхон эрүүл энх амьдрахын үндэс. Байгалийн цэвэр агаар тан үйлдвэрийн нисэхийн 10 дугаар хорооны нутаг дэвсгэрт 300 мянган метр квадрат талбай бүхий газарт шинэ технологиор хийгдсэн шилдэг шийдэл бүхий 286 метр квадратаас 496 метр квадрат талбайтай 20 төрлийн эрдэнэсийн чулууны дээжийг багтаасан өөр өөрийн өвөрмөц хийд загвар бүхий 200 айлын хаус байна. Дэд бүтцийн асуудлыг нэг цэгийн үйлчилгээтэй шийдэж, шилдэг архитектуруудын өнгө загвар дизайныг сүүлийн үеийн чиг хандлагаар гаргаж, хотын гудамж дахь машины түгжрэл, давгаар, стресс, нүсэр дуу чимээнээс хол бүх хэрэгцээг нэг дор төвлөрүүлсэн таны эрүүл мэнд, эдийн засаг болон үнэт цагийг хэмнэх Jamestown Island хэмээх хотхон юм байна. Хотхоны гадна тохижилтонд амар чөлөөт цагаа өнгөрөөх цэцэрлэгт хүрээлэн олон төрлийн ургамал мод бут бүхий ногоон байгууламж мөн орчин үеийн жишигт нийцсэн усан оргилууртай бөгөөд таны хүүхдийг эрүүл аюулгүй орчинд тоглож наадах боломжийг бүрэн хангасан тоглоомын талбай хийхээр төлөвлөсөн. Олон улсын жишигт нийцсэн сургалттай сургууль, цэцэрлэг, бүх төрлийн шинжилгээ оншилгоо бүхий нэгдсэн эмнэлэг, таны эрүүл мэнд, гоо сайхан байх, бие бялдраа хөгжүүлэх фитнес, бассейн, бүсчин гоо сайхан, бүх төрлийн хүнс барааны сүлжээ дэлгүүрүүд гээд дэд бүтцийн асуудлаас санаа зовохгүй тайван амьдрах нэгдсэн захиргаа гэх мэт танд хэрэгцээтэй бүхий л үйлчилгээг багтаасан цогцолбор хотхоныг танд танилцуулж байна. Эрүүл мэндийн статистик үзүүлэлтээр агаарын бохирдол нь хүн амын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж байдгийг олон улсын болон манай орны эрдэмтэд судлаачдын хийсэн судалгааны үр дүн харуулдаг юм. Үүнээс өрчин сэргийлж манай хотхон таны эрүүл мэндийг хамгаалж агаарын солилцоог нэмэгдүүлэх ногоон бүс зүлэг цэцэрлэгжилтийг мэргэжлийн өндөр түвшинд хийж гүйцэтгэн цэнгэг агаар эрүүл орчныг танд мэдрүүлэх болно. Эмеральд эмнэлэг. Бүх төрлийн нарийн мэргэжлийн шинжилгээ оншилгооны төвтэй Европын өндөр хүчин чадал бүхий багаж төхөөрөмжөөр тоноглогдсон таван одтой эмнэлэг нь ABC гэсэн гурван блок бүхий A блок нь 9 давхар 15 712 метр квадрат. B блок 3 давхар 6124 метр квадрат. C блок 5 давхар 6279 метр квадрат ба нийт 28115 метр квадрат 260 ортой хагас болон бүтэн люкс өрөөтэй. Эмнэлгийн бүх хэрэгслээр бүрэн хангагдсан эрдмийн зэрэг цолтой нарийн мэргэжлийн өндөр ур чадвартай туршлагатай эмч сувилагч нар олон улсын стандартыг бүрэн хангасан эмнэлгийн нарийн мэргэжлийн тусламж үйлчилгээг нэг цэгт төвлөрүүлж орчин үеийн дэвшилтэт техник технологиор нэг цэгийн үйлчилгээ буюу бүх төрлийн эмчилгээ үйлчилгээг цэвэр тулаан тохирог орчинд нэг дор үзүүлнэ. Цэцэрлэг сургууль. Эрдэнэсийн арал хотхон таны бяцхан үрсийн авьяасыг хөгжүүлж, ирээдүйн хөгжил хүмүүжлийг нь багаас нь олон улсын стандартын арга зүй зарчимд тулгуурлан байгалийн цэвэр агаарт өсч хүмүүжих гадна тоглоомын талбайтай. Нийт 4383 метр квадрат талбайтай тохирог дулаан цэвэр орчинд өндөр ур чадвартай мэргэжлийн заах аргачлалаар боловсролыг олгох зорилготой юм а. Намгүй мая тухтай орчин бүрдсэн нэгдсэн харуул хамгаалалттай аюулгүй орчинд үр хүүхдээ санаа зовох зүйлгүй сургаж хүмүүжүүлэх нь та бидний үүрэг билээ. Бид боловсролын стандартыг бүрэн хангах үйт сургалтын таатай орчин бүрдүүлж, суралцагчдад шаардлагатай авьяас сонирхолд нь нийцсэн чанартай сургалтын хэрэгсэл, дэлхийн хурдтай хөл нийлүүлэн алхах таатай боломжийг бүрдүүлж өгнө. Эгдүүтэй бяцхан үрсийг тань бага насны дурсамжтай цаг мөч бүхэн цэнгэг агаар эрүүл тайван орчин цэцэрлэгт хүрээлэн бүрэн тохижилттой тоглоомын талбайтай Эрдэнэсийн арал хотхонтой хамт дүрслэгдэн үлдэх болно. Цэцэрлэгийн нэгдүгээр давхар нь 496 метр квадрат, хоёр давхар нь 454 метр квадрат, нийт 950 метр квадрат. Сургууль зоортойгоо нийт 3 давхар 2164 метр квадрат ашигтай талбайтай юм. Хүүхэд ертөнцөөс өөрийнхөө тухай мэдлэгийг шингээж авдаг бөгөөд шингээж авсан мэдлэгээр ирээдүйн хүнийг цогцлуулж бүтээдэг. Таны хүүхдийн өсч хүмүүжих ам тайван орчныг бид бүрдүүлэх болно. Diamond худалдаа үйлчилгээний төв. Эрдэнэсийн арал хотхоны Diamond худалдаа үйлчилгээний цогцолбор төв нийт 2662 метр квадрат талбайг хамарсан худалдаа хийхэд хамгийн хялбар, тав тухтай, тохилог цэвэр орчин бүрдсэн. Нэг дороос бүгдийг худалдан авах боломжтой. Бизнес эрхлэгч хувь хүн албан байгууллагын үйл ажиллагаагаа өргөжүүлэх таатай нөхцөлийг бүрдүүлсэн бүх төрлийн бараа бүтээгдэхүүн худалдаалах төв юм аа. Европын худалдааны төвийн стандартыг хангасан тус худалдаа үйлчилгээний төв нь гурван давхар экстерьер интерьерийн хамгийн сүүлийн үеийн чиг хандлагыг баримталсан шинэлэг орчныг бүрдүүлснээрээ давуу талтай юм. Diamond худалдаа үйлчилгээний төв нь B1 давхартаа агуулах автомашины зогсоолтой. Нэгдүгээр давхартаа хүн суулан ахуйн бараа худалдаалах, түргэн шуурхай үйлчлэх супермаркет. Хоёр давхартаа гэр ахуйн болон цахилгаан бараа, мөн эрэгтэй эмэгтэй болон хүүхдийн бүх төрлийн бэлэн хувцас. Гурван давхартаа бүх төрлийн бараа болон Ази Европын бүх төрлийн түргэн хоолны газар байрлаж байна. Кристалл үйлчилгээний төв. Эрдэнэсийн арал хотхоны Кристалл үйлчилгээний төв нь нийт 2037 м квадрат талбайг хамарсан эрүүл цэнгэг агаарт таны амар чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх бүхэл орчныг бүрдүүлсэн төв юм. Та гэр бүл, найз нөхөдтэйгөө усан бассейн, фитнес төвд хичээллэж, бие бялдраа хөгжүүлэхэд зэрэгцээ 3D, HD үзүүлэлт бүхий дуу дүрсний өндөр хүчин чадалтай төхөөрөмж суурилуулсан кино танхимд сүүлийн шилдэг кинонуудыг тухлан сууж үзэх боломжтой. Кристалл үйлчилгээний төв нь нэгдүгээр давхартаа эмийн сан, боулингийн талбай, хийн цэвэрлэгээ, бассейн, кафе, паб гэх мэтчлэн үйлчилгээнүүд. Хоёрдугаар давхартаа интернет кафе, кино танхим, үсчин, гоо сайхан, маникюр, педикюр, фитнес төв зэрэг. Гурван давхартаа бүх төрлийн тоглоомын төв, бильярд, хоолны газар байрлана. Спортын төв. Спорт төвийн бассейн чийрэгжүүлэх танхим нь таны болон таны гэр бүлд амар чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлж, бие бялдраа хөгжүүлэхийн зэрэгцээ эрүүл мэнд гоо сайхандаа санаа зовох зүйлгүй эрч хүчтэй амьдралын хэмнэлийг бэлэглэнэ. Танай гэр бүлийн аюулгүй байдлыг бүрэн хангасан 24 цагийн камерын хяналт бүхий харуул хамгаалалтын нэгдсэн системтэй байхаар төлөвлөгдсөн таны амьдралын тав тух тайван амгалан амьдралын баталгаа байх болно. Эрдэнэсийн арал хотхон таны насан туршийн үл хөдлөх хөрөнгө, өөрийн эзэмшил газартай эдийн засгийн таатай нөхцлөөр ирээдүйд улам өсөн нэмэгдэж үнэлэгдэх амьдралын тань баталгаа байх болно. Gemstone Island хотхон.